Юу яцгаана? Саяхан видео хийсэн болохоор хайрцангуй нэр ойрхон видео оруулж байгаа юм шүү. За, өнөөдрийн ярих байгаа зүйл энэ нэг сони юм. Энийг юу гэдэг вэ гэхээр Magic Arm энэ толгойн хэсэг нь болохоор clamp гэдэг. Мөн дээрээс нь том загварыг нь бол энэний томыг нь болохоор super clamp гэдэг. Гол хэрэглэн гэх юм бол камерын дээр одоо зөвхөн энэ Magic Arm нь болохоор камерын дээр дэлгэц тавих, transmitter ч юм уу өөр ер нь тавьж болох шаардлагатай зүйлсүүд дээр ашигладаг. Энээс гадна давхар нэг хэрэглэн гэх юм бол gripwood ер нь set дээр одоо gripper ажилдаг нөхдөл сайн мэдэх бах. Энийг камерын дээр бас суурлуулж болдог. Камера аваад хаан чамаагүй нэг газар нь ирзуудаж хийгээд энэ нөхрийг нь хэрвээ чангалчих юм бол түрүүн одоо эн чинь ингээд сул байгаа шүү дээ. Энэ сул байгааг нь одоо чангалах юм бол камера ингээд энийг нь бас жоо чангалах хэрэгтэй байна. Энэ ингээд камерыг ингээд ямар нэгэн асуудалгүй ямар ч өнцгтэр барих боломжтой болж байгаа. За нэг хэдэн дүрс харуулъя. Could say that I'm insecure, but I can't remember there's a 20 song. We're arguing but what's it for? I give a fuck, is that not accessible? If you're trying to waste time, can I see you later? I'm gonna have a late night. Please baby don't wait up. Oh shit. English тавьж болохгүй юм байна. Зарим сценүүд дээр сайн харсан бах. Энийг хүссэн газраа тогтоогоод одоо тэнд ингээд бичлэг хийх боломжтой болж байгаа. Ялангуяа одоо тийм хөдөлгөөнтэй зүйлсүүд байгаа шүү дээ. Одоо машины хаалга нэгдэж хаагдах ч юм уу, хүүхдийн тэрэг ч юм уу, эсвэл дэлгүүрийн нэг лангууны түрдэг тэрэг гэх мэтлэнгээр тиймэрхүү зүйлсүүд дээр зүгээр тогтоочход маш тийм сонирхолтой өнцгүүдийг бичих боломжтой болдог. Тэгээд дээрэс нь энэ хавь байхгүй тий. Одоо иймэрхүү төрлийн selfie stick гэдэг ч юм уу ийм зүйлсүүдийг бодох юм бол одоо эн чинь бол зөвхөн одоо нэг ингээд одоо ийм жижиг мини триподууд ингээл тавиал тэрнээс илүү өөр одоо нэг өнцөг байхгүй гэх юм уу тэг гаццдаг. Magic Arm-ын болохоор давуу тал нь энийг хүссэн газараа тогтоож болдгоороо нилээд онцлогтой. Энэ Magic Arm тэгээ дээрээс нь маш олон тийм төрлийн төрлөөрөө байдаг. Жишээлх юм бол одоо энэ фокусч байна. Окей. Энэ болохоор Tiltag-ийн бас нэг юм Magic Arm. Энэ болохоор юм ball headтэй. Гэхдээ надад энэс илүү эдгээр нь илүү таалагддаг. Зүгээр ганц давуу тал нь гэх юм бол энэний уртлын хушуунд болохоор RE Rosetta pin гэдэг баха. Энийг иймэрхүү locking mechanismтэй байдаг болохоор түрүүн би бичлэгэн дээр энийг тогтоож яхад миний камер ингээд доош унжсан шүү дээ. Тиймэрхүү унжих одоо эрсдэл гарахгүй гэх юм уу? Тэрүүгээр уг нь бол даваа талтай. Гэхдээ бас яг энэ хоёрыг хослуулсан яг иймэрхүү урт, иймэрхүү нэг төгжсээр төгжигддэг. Мөн дээрээс нь ийм RE Rosetta pinтэй Magic Arm бас байдаг. Тэдгээр нь бол илүү ямар нэгэн байдлаар камера эрсдэлд оруулахгүй эсвэл тогтоож байгаа зүйлийг эрсдэлд оруулахгүй байх зорилгоор илүү лаг гэх юм уу? Бас арай жоохон үнэтэй байдаг. Энэ Magic Arm-ыг хүссэн байрлалаар оруулаад энүүгээр нь хавчаад ер нь бол хаана тогтоох боломжтой. Туршаад үзэх хэрэгтэй. Мөн дээрээс нь зөвхөн одоо иймэрхүү жижигхэн биш бас амар том загварууд байдیں۔ Одоо бүр гэрлэн зориулсан бүр Magic Arm гэж байдаг. Тэр нь нилээд тийм том айгүй хүчтэй баг хэдэн ч килограммыг дийлж болдгийм байгаа. За богинохон бичлэгээс хиймээр санагдаад. Peace out.